За, хуулийн төслийг бол зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Тэгэхдээ хэдэн зүйл байна. Нэгдүгээрт нь ер нь энэ бусад улс орнууд, ялангуяа өрсөлдөөнд зах зээлүүдэд шинжлэх ухааны байгууллагууд нь өөрсдөө шууд өрсөлдөх чадварын байгууллагууд болчдөг. За, жишээлбэл одоо сүүлийн үед бол Узбекистан улс одоо захирын хөндий рүү гараад тэнцээ одоо Дундад Азийн орнуудын маш том технологийн хабыг байгуулад явж байгаа. А ер нь бол ихэнх орнууд Шанхай ч гэдэг юм уу, Азийн орнууд, дээрэс нь Америк, Европын зах зээл дээр ялангуяа шинжлэх ухаан, технологи, өрсөлдөх чадвар гэсэн гурван үг зэрэгцээд явж байгаа. Science, Technology and Competitiveness гэдэг. Тэр манай хууль болохоор яг шинжлэх ухаан, технологийн энэ хууль айгүй давжаа хууль. Монголд бол нэг байгууллагын дотоод үйл ажиллагааг л зохицуулах гэдэг юм шиг боловч яг боломж өрсөлдөх чадвараа тийсэн тухайн байгууллага нь санхүү хийгээд төрийн дэмжлэг мөн одоо зорилгоо хангах бизнесийн байгууллагуудтай хамтрах зах зээл дээр бодит боломж үр дүн үнцийг авчрах иргэдийн амьдрал амжиргаанд эерэг өөрчлөлт авчрах дээр бол асар давжаа байгаад. Тийм учраас энэ хуулийг ер нь ингээд косметикийн чанартай биш, агуулгын чанартай өөрчилж шинжлэх зайлшгүй шаардлага байгаамаа. Тэр тусмаа дахиад хэлэхэд бол шинжлэх ухаан, технологи, competitiveness буюу өрсөлдөх чадвар гэдэг энэ агуулгатай уяхгүй бол өнөөдөр манай улсын жишээлбэл засгийн газар одоо 578 зүйл заалттай мөрийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаагийн хэмжих нэгж нь 11 матрикс буюу хэмжих нэгж байгаа. Тийм учраас бол шинжлэх ухаан, төрийн бодлого хоёр нь нэг тийм төсвийн харилцаан дээр л байгаад байгаа болохоос биш, яг бодит чадвар дээрээ болвол яг энэ бизнесийн боломжуудыг гаргаж ирдэг энэ нийгмийн шийдвэрүүдийг хушуучилж урд нь явдаг шинжлэх ухааны салбар бидэрт хэрэгтэй болохоос биш, араас нь дагаж явдаг тийм зохион байгуулалттай бүтцэл хэрэггүй болчихдог. Уучлаарай, иргэдэлгоо энэ зүгээр би шүүмжилж байгаа юм биш. Зөвлөлт маягийн энэ тогтолцоог илүү их тийм чөлөөт нийгмийн өрсөлдөөнд тасан зогтсон маневртай, хурдтай ийм уян хатан одоо flexible гэж хэлдэг. Уян хатан энэ загвар руу оруулах зайлшгүй хэрэгтэй байгаад байгаа. За, нэг санаа. Хоёрдугаарт одоо энэ аж үйлдвэрийн 3 4-р үе рүү, 4-р үе мэдээлэл технологийн үе, одоо цаашаага 5-р үе сансрын технологийн үегээ явж байгаа. Энтэйгээ энэ одоо уялдуулсан байдлаар энэ шинжлэх ухаан, технологийн хууль энэ боломжуудыг нь гаргаж ирэх хэрэгтэй. Дараагийн санаа, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд улсын төсөв нийцэж байгаа хэсэг талаар аудит дүгнэлт гаргах ёстой авч 16 онд батлагдсан улсын хурлын 48 дугаар тогтоолоор гарсан энэ зүйл ерөөсөө хэрэгжихгүй байгаа. Хэмжих нэг чинь тодорхойгүй байгаа. Уг нь бол улс орны өрсөлдөх чадварын 6 одоо хэмжээсээр үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалаас гаргалаа гэхэд үүнийг шинжлэх ухаан, технологитойгоо яаж холбох юм бэ? Яаж энээсээ илүү дэмжлэг авах юм бэ гэдгийг бид тооцох ёстой болчиход байгаа маа. Тийм учраас энэ асуудлыг их тийм цогцоор нь хараад нөгөө муур хар цагаан байхаас хамаагүй хулган барьдаг байх ёстой гэдэг шиг шинжлэх ухааны энэ хууль маань өөрөө шинжлэх ухааныг хөгжүүлэхэд чөтгөр төшөө болохгүй илүү их давуу тал олгодог ийм зүйл байх ёстой гэж бодож байгаа. За, тэгээд энэ ташрамд бас хэлэхэд энэ жил нацаг дуржихын 120 жилийн болж байгаа. Шинжлэх ухаан гэдэг үг зөвшөрхөөс өмнө анх судар бичгийн хүрээлэн байгуулагдаж байхад нацаг дуржгаа өөрийнхөө бүтээлүүд дээр судлах ухаан гэж анх энэ шинжлэх ухааныг томьёолж ирсэн. Тэгээ шинжилнэ гэдэг бол тийм пассив төрөл, судлана гэдэг бол тийм идэвхтэй төрөл байгаа. Тийм учраас яг цаад мөн чанарт нь бас хэдүүлээ энэ хуулийн төслөө уялдуулах тал дээр та бүхнийг анхаараасай гэж хүсэж байна. Тэгээ саяны зүйлүүд дээр байр суурийг сонсъё. За. Сархатын Зулбахар гишүүн асуултанд хариулъя. Эрдэнэ болт гишүүнтэй бол би одоо бүрэн санал нэгдэж байна. За, хуулийн төсөл өргөн барьсан гишүүд маань саяны бид хүрээлэнгүүдээр явж ажиллахаас уртаж бас тодорхой асуудлыг шийдэх үүднээс хуулийн төсөл оруулж ирсэн санаачилсан гэсэн үг. Тэгэхээр энэ хуулийн төсөл бол тодорхой асуудлын хүрээнд бол бас шийдэл хайж байгаа гэдэг утгаараа бол бид бас цаашаах ёстой. А сая бид одоо манай дэд одоо хороо болон байнгын хорооны гишүүд маань хүрээлэнгүүдээр явж ирээд тэр 11 дүнгэлт гаргасан, санал дүнгэлт. Тэр бол таны одоо хэлсэн зүйлтэй бол нийцэж байгаа. Жишээ нь одоо 66 одоо ийм мэржимшээний байгууллага хүрээлэнгүүд. Шинжлэх ухааны академийн харийн 16, яам агентлагийн харийн 17, За ингээд эрдэм шинжилгээ байгууллагын зэрэгэлд хамаарах дээд боловсролын байгууллагын дэргэд 20 байгаа юм. За ингээд эрдэм шинжилгээний бусад 10 гээд хувийн хвшлийн 3. Тэр эдгээр байгууллагууд дээр гол одоо ажиглагдж байгаа зүйл бол одоо хаана хариалгаж байгаа шалтгаалаад бас харилцан адилгүй байгаа юм. Жишээ Монгол Улсын их сургуулийн дэргэд технологийн парк байгуулагдсан. Технологийн паркийн одоо ингээд явж байгаа чиглэл нь бол зөв стратегтэй байгаа юм. Яг таны хэлдэг шиг сургууль судалгаа одоо эрдэмшгээний ажлыг уялдуулсан ийм холимог загвар руу орсон гэсэн үг. Энэ Япон загвар л да угаасаа. А манад байж байгаа одоо шин зарим хэлбэр нь бол яг зөвлөлт маягийн загвар. Гэхдээ бид энийг бол шууд үүсгэж бол чадаагүй. А нөгөө талд Америк маягийн загвар байгаа юм. Тэгэхээр бид бол ингээд ажиллаад явах хэвээр бол бид нэг Америк маягийн загвар руу орч чадахгүй байна гэдгийг бол ойлгосон. Тэгэхээр аажуухан орох ёстой загвар бол энэ Дундад Азийн улсууд, Төв Азийн улсуудын шилжсэн энэ Япон маягийн загвар юм байна. Эрдэмшгийн судалгааны байгууллагуудыг энэ ихтэй сургуулиудтайгаа уялдуулсан байдлаар, хувьшилтэй уялдуулсан байдлаар шинжлэх ухааны технологийн хөгжлийг одоо эдийн засгийн болон одоо аж үйлдвэр бусад одоо салбарын хөгжлийг бол уялдуулсан ийм схем үйлчилж байгаа юм л да. Тэгэхээр энэ лүү бид орохын тулд саяны одоо таны хэлсэн хуулийг бол шинжлэх ухааны технологийн тухай хуулийг бол бүхлээр нь бас авч үзэх ёстой. Тэгэхээр бид одоо юу ярьж байгаа гэхээр зэрэг хамтдаа ахиж хуулийн төс санаачлаа гэж байгаа юм. Энэ хуулийн төслийг санаачлахад одоо шинжлэх ухаан манай одоо боловсролын байгууллагын за бусад энэ чиглэлээр бол бас эдмийн зэрэг хамгаалсан улсууд их байгаа шүү дээ. Бид хамтдаа энийг бол ярилцчихэж хуулийн төсөл оруулж ирэх юм гэсэн юм чиглэлтэй байгаа юм. Энэ дан ганц хаана байгаас нь шалтгааллахгүй. Энийний цаана бол зохион байгуулалт, энэний цаана бол одоо тодорхой менежмент, энэний цаана бол хүний нөөцийн асуудал, хүний нөөцийн хөгжлийн асуудал, санхүүжилтийн одоо шин тухайсан схемүүд шинээр яригдах юм билээ. Сайн одоо бас жишээнүүд байна, сайн үр дүнгууд байна. Тэрийг бас цааш нь ашиглах ёстой. Эдийн засгийн хөгжлийн яам бас энэ дээр ажиллаж байгаа. Зохи төвшөнд бол ажиллаад бас эхнээс нь бас тодорхой бас саналууд гарсан байгаа. Одоо энэ талаар бол бид хамтраад ажиллах юм байна гэдэг юм ойлголттой байгаа шүү. Та бас энийг бас дэмжиж явж байгаа талархалтай байна. Баярлалаа.